бас яста боссоо Батбатар дээр гэж манай хүн чинь хоёр устсан юм штэ. Тэ? Сайн жаг өстө. Тэгээд айгүй гоё. Энийг хойноос нь хөөж очиж хаа мэл нэг л намхан цагаан хашта мод хашта юм дээр хоёлаа давж алхаж ирээл сууж арууж ирээл ер нь тэгээд аа судал цогцсон юм байна штэ. Тэ их гоё болдгоо гэж. Одоо ерөөсө бүх үзэх тусам л илүү шимтж хардгуулж байна. Сая өнгөрсөн наадмын юм болов. Тэгээ одоо энэ наадмын яаж вэ? Ерөөс хүн тааш болсон. Тааш байхад. Одоо хуучин бол нөгөө Олимпиад явахад нөгөө төрүүлдэг хөхтэй Батэрдэн гэдэг нэр өгдөг байсан. Ингээл нэг хэсэг яриа гаргасан шүү дээ. Тэр үе өнгөрсөн шүү дээ одоо. Ерөөс ингээл хэн төрүүлэх юм гэдэггүй юм. Одоо гүр ярагч гэдэг нэр ч юм уу их биш шүү дээ. Монголын салсарт нэсэн. Аа. Тэр ер нь бол тэгдэг шүү дээ. Тэгэхээр одоо манай Эрдэнэ манай Эрдэнэ та нар сүүлийн үед нэг холоо очоод маск гэдэг нэртэй хүн гараад байгаа зүгтэй юм шиг. Тэгээд маск гэдэг нэр өгч мөхсайхан MC гэдэг нэр мэрч өгч байгаа юм. Тааж готми маск. Өгөөчтэй шүү дээ. Эрдэнэ ёстой нэг сайхан. Сүүлийн энэ хэдэн таймер байгаа. Эрдэнэ өгөөчтэй нэг орлогоо чинь. Шин давалтаа бол Эрдэнэ очсон. Эрдэнэ очсон тоглолт болгондстай хазганал бүх билетэнд дууссан. Сэтгэл билетэнд дууссан гэдэг. Би оч нэг хаан хэний өдөр явах гэж очоод хаан ортыг. Манай гэрнект. Чи хараа үгүй бүр сони. Нэг хүн зүйд хаха. Өнгөрсөн оны тоглолт үү? Оны тоглолт дээр чинь би очоод үзэхсэн чинь билет байх ганц ашиг билет олдоод би суугаад нөгөө манай үлдсэн хэдүүд чинь дэмээ мэ чи бүгд тайзны ардлаас үлдсэн шүү дээ. Хажуунаас үсгээр идэв кафтаал дараасан. Бүх юутэн Нартай юутэй гэж хэлдэг. Нөгөө бүхчүүдийн дунд нөгөө сууж байгаа дээлийн захийн мушгиж үзэхээр нэг гоё штеп. Тэрэн шиг л байдсан шүү дээ. Манай чадаа хамаа гоёгад нэг тэр зүлэг ногоон төвжин дээр нэг гармаар. Энэ жил баяр мөнгө авах гэж байна штеп. Санаа байга. Ямар цолтой вэ баяр мөнгө авах гэж. Аймгийн ачаа. Аймгийн гамбаа. Аймгийн ачаа байхгүй ээ. Гамбаа. Эс гамбаа. Ингиж юу болдго юм. Зүгээр яхаа ер хүн гэдэг утгаараа үн бүх барилдгүй ч гэсэн очиж бүртгүүлэх дах уу? Яг л доо 5. Зав зэрэглэх уу? Тий, 519 бол баг багтах байхгүй. Сая 6000 гээд дэр болсон шүү. Минийхөө хаашаа яаж гэх вэ, тэ? Хаашаа байх гэж хэлэхгүй зүгээр бүртгэж авам. Тэгээд нэрийг нь дотхгүй шүү. Угаасаа тийм байхгүй. Гэхдээ нэр одоош 1000 гаруй бүх. Одоош ингэ өрөхгүй. Нөгөө 500 гаруй бүх хасагдана. 510 дээ. Аа яа. Өөр ихлэх гээд байна. Баг 1000 гаруй бүх. Эхлээч гүйх таасгтэн тий. Таасаа харин 6000 төгрөг өчөөд нэгний даванд гараад. Иш яах вэ? Би тэгээд хоёр төгрөг өгч байна. 6000 төгрөг чинь. Зоо. Энэ орос гаргаж. Тэгвэл найраа гомд. Би тэгж боддог байхгүй зүгээр. Ганц удаа наадмын дэвчин дээр гараад нэг зодглоо. Очичихсэн. Уг нь тав. Сумын наад нь очиход давхгүй мэдээс. Гоош. Сумын наад нь чижигдгүй. Чог хамгийн гоё наад биш тийм шүү дээ. Чогка болоод 10 жилийн өмнө чогка гээд одоо нүцгэлээ тийм чинь нүцгэлж харна шүү дээ. Тэгээд одоо нормал байсан. Одоо бол чи өдөр чинь одоо гоё шатан. Гүцээтэй ястаа нэг хайж байгаа юм байна тийм ээ. Спорт хийчихсэн. Энэ зүгээр байж байгаа юм байна. Нүцгэн дөө яриад хэрэггүй. Нээ тийм баха. Наад чи бас юм хүн хичээлээд байдсан байх шүү дээ. Яа байна. Ана бойно. Йоо, манай дээр цолоод байгаа шүү дээ. Тэг мэдэн шүү. Баяж тий. Нилээд дээр тоглолт. Очлоо танаар. А зөргөө очив үү тий. Зөргөө тэгж байгаа юм нэг очсон дээр ахаа. Ахын сонголтоо орчоод ирээд тэгээ чи нэг ирээд байгаа заа. Тий. Сонголтоо очичгаад биш ялчаад билээ. Тий ялчаад. За за. Билэггүй юм ярина гэдэг юм шүү. Төрөө нэг юм яа. Билэгтэй билэггүй би зөвөр орцдохгүй яж чи шүү болоогүй. Төрөө нэг юм бид нар ярьжсэн байхгүй. Одоо юу яавал одоо нөгөө тэгэхээр хорцсон байгаа шүү дээ. Одоо урдлын хаорхыг одоо хорцсон байгаа шүү дээ. Гэхдээ тэр наашийн зөв дэмжиж болох уралдаан нэмсэн хорцсон дуусахгүй. Дуусахгүй аашаа. Дэмжиж дуусахгүй бол ч юм уу тэгэл болно уу? Болно. Очоод та урдлыгээд явахад ингээд хажууд чинь сууж болох уу? Манай дуулаад би яриж байгаа. Зүгээр ер нь бол жишээ нь бидний сонгууль одоо 3 жил дараа 2000 оноос явлаа шүү дээ. Хийсэн бүтээс бүх юм чинь хажууд ингээд суугаад ингээд яриад ингээд сууж болох уу? Тэгэхээр болчихгүй. Чи бол ярьж хэрэггүй. Би ярьж байна. Би гитар дараа. Чамаа яриад хүмүүс энийг гэдэг нэ. А хотлоо энержи ингээд байна. Энэ юу нэг юм хошин талбаргал юм яриад байна. Сэрч яг нэр сонос за энэ сонгол монгол ярихгүй гэж та тийм байдаг. Ядраа. Одоо юу нэг хүсэн хүсэггүй энэ амд оторч энэ сонгол монгол чи хажуу ороод ирсэн шүү дээ. Тэгвэл нэг юм байгаа миний хувьд бол ингэж яадсан. Гэхдээ нэг бол та нар байна ингээд
Яр сэтгэл гарч болох амт нөгөө хэд маяг байгаа гэдээ бодсон. Бүр аргаа урлахад ганц хоёр сайн ярддаг нь шүү дуудна шүү. Дуулдаг нь сайн ярддаг нь бас одоо юу яаж болох вэ? Би ярил та. Заавал дуулах гэж байна. Нэг юм байгаа нь юу байгаа хөхтэр ийм л юм шиг байгаа. Эрдэнтед одоо шил очиод одохгүй. За би одох ба намайг тэр би дэр төрсөн үсэр гэж ярих бол одоо ингэ хэвч тэр 2000 оноос атсан. Эрдэнтед одоо би тэдний жишээлбэл зөндөө дурсамж байгаа юмнууд байна шүү. Тэрийг чинь жишээлбэл би ярил бол нэг зүгээр байхгүй. Энэ тийм зүгээр юм. Оо яг одоо энэ үг ингээд одоо та нар шил би та нар ингээд камер мөртөө ятсан гэж яад битгий. Тэгээ та нар шил үүнд гиндүүлчлээ шүү дээ шил тээ. Тэгэхдээ нэг юм байгаа юм тэгээ хуйланд яа. Тийм. Яг одоо зүгээр зүгээр. Баг бодлоо ярьдаг байхгүй. Одоо шил ингээд зарим хүмүүс бүр сонь юм одоо ингээд. Боо нөгөө сонгол нь болж байгаа хон гай тээ. Би бол ганц юм бодож нэхтер. Айгүй олон төрлийн утга байгаа шүү дээ тийм үү. Аа сонгочсон ойтон байсан гэдэг бол тэгэл төрөм жараа нотгүй аа болго гэдэг юм байна. Гэтэл яг жинхэнэ бодит амьдрал дээр одох хүмүүс юм бэ гэдэг бас хүн Эрдэнэ тэг юм сайн мэдэхгүй байх гэж боддог байхгүй. Устаад л би бол багш хөөхт наа мэдэн шүү дээ. Наа ууж хоёр хоёр багш одоо бухны авлараа гэж юм хоёул амд байна. Аа айлхын явбал банзы гитар та чи үтер чука. Дуулаа л тий. Эмээвөө бисаагаар гэл. Яг тэр одоо нэг юу айлын тамир өвтөрч нэг ингээ хоёо тэгэл явжсэн. Дараа нь жоохон томол өсөөл ирэнгүүт дүүнэртэйгээ ингээл урлаг сонирхол. Дараа нь спортын нийт. Одоо гамбай өвтөр хэдэн жил яваасан. Би ч нөгөө тэр бүхэн гал уснуур бүхэн галын дараа ч хэдэн жил ичүүд. Одоо нь ч юм уу. Төрийн төрийн ярьдаг гэсэн. Тэгээс ингээл тэнд талаа ингээл явж байгаа хөөхгүй. Тэр аа явах гэсэн. Тэнийг нэг ч гэсэн хүмүүсд бас зүгээр зүгээр байдгаар хүн амьдрал тэг. Гэхдээ нэг л юм байгаа нь хүмүүсд өөрийн хэмжээг танилцуулах хэрэгтэй ч болоод байна шүү дээ. Би бас ингэж боддог аахгүй. За байж тулхаас. Яа. Би өөрөө амин тулхаас хоёр тал байж. Сууч дээр. Би бас ингэж боддог аахгүй. Онсторч бэ, урлагч бэ, спортч хүн одоо миний нэг сул тал байна тий. Би спорт сонирхдаггүй тий. Спорт сонирхдаггүй. Би одоо тэгээ зоргоо гэнснээсээ зорго ингээд байгаа болохос шүү дээ. Урт нь бол ингэдэгч байсан шүү дээ. Тэгээ амбагаа бол мэднэ. А тэгвэл ер нь бол наад бүр бүхэн үздэг. Үзэхгүй. Бас үзэхгүй. Тэ ийм хүн байхгүй. Тэгвэл нэг тал дээр ийм хүн байсан. Онцгүй. Яагаад би тэгж байгаа гэхээр улс төрийнхэн за улс төрийнхэн гээд одоо ингэнгөт надтай айх бүх үзэхгүй. Спорт сонирхгүй, урлаг сонирхгүй, ном уншихгүй, кино үзэхгүй. Хашаа урлаг яаж инехгүй, дуу хөгжим сонсохгүй ийм хүн яаж урлаг одоо яах вэ? Жишээлбэл би найзаар бахархаад байгаа байхгүй. Миний найз боксыг ойлгож байна. Бүхийг хөөрхөн барилдчихэж байна. Тэр ангшиг хашаа урлаг бас одоо хашаа урлаг гэдэг бүхэлд нь том урлагийг ийм хүн чинь бас ойлгож байна. Рок поп урлагийг олон жиш рок поп урлагийг ойлгож байна. Өөрөө ингээ гитар дуулж ийм хүмүүст би хайртай. Хүмүүс дандаа дарга болоод тий. Дандаа дарга болоод дарга хийж болно. Дарга байр хүүдээ наад шин үнэхээр дарга. Надаа бол цэцгэчихгүй зарим дээ бүр. Оо хайч нь ойлгон дүү явж байна. Оо хайч дарга байсан юм гэж би бид. Наад чи уушмд их урлаг шүү. Шүү уулаа. Ог хүлэн шүү. Гэхдээ хамгийн сони юм төрийн чарууны мессеж төгсөн нэг зүйл тийм айгүй ширүүн үнэхээр арга байхгүй нөгөө төрийн хөрөнгийг эдсэн компани захирлуудыг сольсон шүү дээ. Хар байсагаар бүгд санаж байна. Тэр чинь бол хэлж байгаа байхгүй. Миний муу сайн биш шүү. Төр надад энэ өмчийг эзэннийн тийм тогтоосоо гэдэг. Тий тэр өмчийг шамшиглуулж байгаа хүнийг одоо ариусан яваад эзэн тавиад гэсэн тушаал төрийн тушаалаар явсан. Яг ингэж явж байгаа гэж хэлсэн юм аа. Та нар нөгөө хэлээ. Тэгээ тэр үед намайг нь шүү дээ тийм шүү дээ. Төрөө амжаар надад хүн хэлсэн. Ногоо малгай болоо баахын сониогоо сайн зүйл байгаа юм байна. Амар авдаг гэсэн. Гэхдээ тэнд бол нөгөө Лен багш баатар гэдэг юм шиг. Тэр төрөө амжаар надад хүн чинь ерөнхийдөө хүний бүх юм байхгүй зүгээр л нэг юм амар амтэр л магас болсон. Хаалга юмтай л ингэж байгаад ингэж ихдэг ойлгол байсан байхгүй нэг гэсэн. Тэр хүний бүхэл муу сайн юм байдаг л гэж. Ийм байх хэрэгтэй хүн бол нэг л амжирч байгаа чинь өөр чинь сонсогтой жижиг жижиг гоо юм шүү. Тэж сараа гэж юм. Бидний юм чок нэг юм байна. Ер нь бол хөгжмөл хүнийг ариусгадаг шүү. Хэлсгэл яваад байгаа юм биш үү тэгээд. Чамаа дуулдаг хүн бол хүн
мэдгүй яадгүй энэ муу юм хийгээд хэцүү л байх. Энэ урдгийн уусаа тийм байх. Суулдах хүн бол тэгээ дуу бол ариусдаг шүү дээ. Энэ сэтгэл ариус. Балчик, балчны маар байгаа шүү дээ. Нэг удаа нэг юун дээр ингээд эдгэр парцин дээр бид нар нэг өрөгдсөн тоглож байгаа. Тэгээд бал бид нар ингээд дуулаа яаж чинь нэг залууст аймаа бүжиглээ л халаагүй жилтэй. Балчны маар байгаа бас бүжиглэхгүй юм уу гэдэг. Балчи аваа мэдээч бас бүжиглэн гэдэг чинь айгаа сайн шүү дээ. Тэгм хөлт нөөгч нэг юм охин татна л гэж бодсон юм шиг байна. Ингээл гарнаас нь барайл маа гэл тэгм хөлт нөөгч нь балчи аваа ингээл охин шиг ингээл татагтаал бүжиглэх хэрэгтэй юм шиг байна. Ингээл тацж маа гэсэн чинь нөгөөх нь ч гэсэн хийсчих жоо. Мэнэс баггүй бимээс ааш нөгөө уул нь ажиллаа ингээд дуулж хүмүүс дуулж байгаа балчаа нэг гэсэн. Балчаа уурын дуулуусан төг байсан гэд. Тэгээд чи эхлээд утхын ярчиг дуу дуулсан утхын ярчиг л байгаа. Тэгээд дараа нь утга яриа болоод дуулсан чинь манай хүн тэгтээ бас ч гэж юу яахан чөлчөлд юутай тэгтээ дуулсан юм аа хөрхи. Тэгтээ дуулдгүй. Ер нь бол дуулаагүй маа. Ямар төвшөнд үг гэдгээс л болохгүй. Чи заримдаа утхын ярддаг хүн байм байх. Тэр л айн байгаа. Ингэж ярьчихсан л. Бачаага гараа дээр нэг тавч. Өөрөөр хийчихсэн. Тас гэл онц. Бид нар баахгүй. Тогшиг хоолн талаа явуулчих чи энэ хэд байхгүй. Би одоо хашруулах зөвхөн манай мал хэлч юм бол одоо яста ойлгон дөнөр. Бас нөгөө шинэ үеийн боёо амби хүрлээ говчсан хам байж та хооронд байхын буулцсан. Хоорон дэвлүүлдэг загинддаг үүрэгтэй л шүү дээ гэсэж одоо тэр. Эндний нэг амар аяас хэдэж штэ. Би одоо үнэхээр биш гэдэг юм. Өдөр шинжүүч гэл жүжигч гэдэг. Тэгээд дуулна. Тэгээд үжиглэн мэдхгүй өстө 9 шид 4 хоёр мөрөнд таалаач. Гэтэ ер нь яа гэдэг таны тэгж мэддэм үсэд үнэхээр ерөөсө чаддгүй юм гэж байхгүй. Дангаар ханцур тоглоход тоолоод бүжиглээ дуулбар дуулах. Жүжигч. Жүжигч. Наац надаас зүгээр тайзан дээр боолоо яваад дуулаад 9 шид 9 шид мөр шидэн бүрэлцээ усгүй л эднийг л хэлнэ. Би одоо эдний дуулдгүй ашуурлын жүжигч хараагүй бүжиглдгүй бүжиглэхдээ бүр нэлээд гайгүй л хэлсэн үг лээ шүү. Замын чадварч юу ялгаагүй л тахаа. Ер нь өнөөгийн цаг үе ийм хурдтай ийм гүйцэтгэлтэй жүжигч байхгүй л тайзан дээр амжилт хүсэж байгаа ч тийм. Баярлалаа. Зүгээр ганцхан жүжиглдэг үйлдэл бас таны төрний ярьсан зүйл хөл ганцхан өөрийнхөө уст дээр сонирхол явуулдаг юм бол бүх юмд энэ олон талын юм тал байж үгүй зүгээр. Сонирхтыг хартаг байх. Тэгэхгүй л одоо жишээ нь дуулахгүй гүйцэтгэхгүй ингээд нэг л мар голдуул ингээд тайз биднийг өөртөө жижиг хэлсэн. Танаа урлууд дээр би танд байнга хэлдэг нэг юм санаж байна уу? Манай хошуу урлуудас галзуу хөгцсөн. Кстати хоёр юм байгаа. Төрөө чи хэлсэн ч үгүй. Амар сонгодог урлаг мурлаг. Амар ингэ. Тэгээ тэгэнгүүт оо энэ ингэ хошуу урлаг гэдэг нь бол жоохон оюуны юу бол жоохон дор байх. Тийм байхгүй. Нэгдүгээрт нь өөрөндөө өөрийгөө шоолж инеж авдаг уу те. Тийм нийгэм, тийм ард түмэн тийм хүн бол дуусаа. Өөр өөригөө шүүмжилж чаддаг хэвчээ өөригөө шоолж ине чаддаг гэж хүн ирэл байх тийм хөрсөн дээр байх гэж болоо. Тэгээ хоёр дахь нь эдний нэг яриад байгаа бид нар юу өрөөсөө байхгүй. Одоо ингээ бүр нөө мьюзик зөвхөлт тараар явцсан. Нөгөө Оросд байгаад байгаа нөгөө сонгодог ярианы нөгөө нэг таны дээр одоо тийм одоо яг тэр шиг Михаил Задорнов заяа тийм одоо Райх нэг хүний өөрөвл зүгээр ингээд ямар ч жүжиг дуу байхгүй тэгээ зогсож байгаа уншиж байгаа тэр юу тэгээд нэг хасаа олон удаа зүйлсэн. Одоо яг энэ дагуу та сүүлийн хөтөлбөрийг үзчих чадаагүй шүү дээ. Чадаагүй. Энэ дээр яг бид нар энийг шингээсэн. Одоо Оросын ТНТ-гээр гараад байгаа шүү дээ. Comedy Club гэдэг. Суугаад яриад байгаа шүү дээ. Энийг гүйцэтгэж үзсэн. Хүмүүс авч ий. Тэр бол лаг шүү дээ. Тэгээд тэрэн дээр ч зохиол хийх. Тэр бол ерөөсөө хэл яриа зохиол гадна төрхөрөл тий жижигч байгаа. Тэр ч бол ингээд баяжуулах биш яг жинхэнэ юмор гэсэн үг болохгүй байхгүй тийм дээ. Тий би өөрөөр ямар гомц бодлыг Оросд байдаг шнэг жижигэн гарматаныг 2000 ингээд тэр чи ахын яриад байгаа тэр задорны юм уу? Тий. Тэр чин бол зөвхөн нүүрний хувьд явахгүй ингээд ярих зэвэлхийн нэг манай хоёр бол тэр бол чичгээр одоо тэр юм яриа. Аюу ухааны тий. Тэр бол аймар. Тэр бол аймар. Тэгэд энэ юу гэж би маскыг хэлүүлж чадна гэдэг. Яг л энэ хэд маань эхлэх цагаар тэр. Тийм үү? Таны та үсч амж байгаа бол. Таа мал яцсаа. Тэр бол ингээд таны тэрийг нэр бодмор гэдэг. Маш эхлээсэн гэдэг ярианыс нэрээ одоо тэр юм жоогийн хайцаа. Би ч нэг их загсанд явдаг.
Тэгээ ааг надад би ааг хэлсэн байх. Ээ чи одоо би одоо гişүн царай гişүн найзтай хүн юм байна дуулсан. Гэтэд намайг ингээд загас хүрсэнд явхад улс их орны минь хамгийн сайхан байгальтай, хамгийн сайхан аюутай газар нийл хог навш. Тэгээ одоо юу байдгийг те. Гэтэд тэр гэтэд Орос, Солонгосчууд нь